Манай хөтөлбөрийг үзэж яваад баярлалаа. Арчлал намын сэтгүүлчдэд хийдэг энэ удаагийн 4/11 уулзалтын гол сэдэв ухаалаг хот хөтөлбөр байлаа. Улсын нийт хүн амын тал орчмын суурьшиж байгаа нийслэлийн төрийн үйлчилгээ энэ янзаараа шилжин эргэстийн нүүдлийн энэ хурдаараа явбал хотын хөгжлийн тухай ярих хэрэггүй болно гэж нийслэлийн удирдлагууд хэлж байна. Тийм ч учраас Smart City буюу ухаалаг хот хөтөлбөрийг Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд тусгаж хэрэгжүүлэхээр болоод байна. Өнөөдрийн байдлаар нийслэл төрийн 540 гаруй үйлчилгээг иргэдэд үзүүлж байгаа. Энэ үйлчилгээг цахим хэлбэрт оруулснаар хотын том бүтэц 20-30-аар хөнгөдөн гэсэн тооцоог нийслэлийн удирдлагууд гаргажээ. Харин ардчилсан намын хувьд ухаалаг хот хөтөлбөр төрийн тэргүүний гаргасан ухаалаг төрлөө санаачлагтай нийцэж байгаа тул хэрэгжих бүрэн үндэстэй гэж үзэж байна. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөр нь хоёр үе шаттайгаар хэрэгжүүлэхээр зорж байна. Дижитал хот уу нийслэлийн үйлчлэгийг захин хэлбэрт оруулах ажил 2016 он хүртэл явагдах бол харин 2016-аас 2020 он хүртэл Smart City уу ухаалаг хот хөтөлбөр хэрэгжнэ гэсэн төлөвлөгөө гаргажээ. Энэ хөтөлбөр хэрэгжснээр хотын данхар бүтэц хумигдж, иргэдэд хүрч үйлчлдэг үйлчлэгээ нэмэгдэнэ хэмээн албаныхан үзэж байна. Иргэд руугаа ойртсон төрийн үйлчлэгийг шуурхаа болгосон тэр бүтцлүү бид нар орох ёстой. Өнөөдөр бол нуугаад явах уу? Хотын бүтц бол нөхцөр байгаа шүү дээ. Энэ газар зохион байгуулалтын асуудал дээр нэлээд илүү оновчтой болох шаардлага байгаа юм байна. Газрын бэрж байгуулах хэрэгтэй юм байна. Зарим чигүүрүүдийн илүү цахимжуулах хэрэгтэй байгаа юм байна. Нийтдээ нэг 540-д үйлчлэгээ байна л да Улаанбаатар хотоос явуулж байгаа. Энийг бид нар бууруулахын тулд энэ үйлчлэгийг бид нар шуурхаа илүү хурдан болгохын тулд яаж хооронд нь цэгцлэх үү? Зарим үйлчлэгээнүүдийг бид нар нэгтгэх юм боломжууд бол байгаа. Энэ уг үйлчлэгэд бид нар нэг нийт үйлчлэгээний 30-40 орчим хувийг нэгтгээд иргэдэд илүү ойлгомжтой болох багцлах юм боломжууд байна. Ухаалаг хот хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд энэ онд 10 гаруй тэрэм төгрөгийг төсөв суулгажээ. Энэ бол 2014 онд хийгдэх ажлын зардал. Харин дараагийн жилд хийх ажлын зардлыг тухайд нь төсөвд суулгаад явах юм байна. Иргэд заавал очих биш. Одоо интернетээр тэр тулхаа аппликейшн програмаар төрийн үйлчлэгийг авдаг. Тэр системд нь 16 онд шилжүүлнэ. Энэ бол 16 онд бидний тайлгнах тэр гол үзүүлэлт, гол үр дүн. А 15 он, 16 он цаашдаа яах вэ гэдэг асуудал бол бид бүхэн 15, 16, 17 онд яг энэ ухаалаг Улаанбаатараар хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хэдэн зэрэг тавигдах вэ гэдгийг 15 оны төсөв хэлцэгд буюу энэ оны 11 сард энэ бүх юмаа гаргаж тавир. Өөрөөр хэлбэл төсөв хэлцэгд дараагийн 3 жилийн төсвийн саналаг бол хэлцдэг штэ. Яг тэрнтэйгээ хамтлаж оруулж ирээлэг хийсэн байгаа. 2020 он гэхэд нийслэл хотын үйлчлэгээний хурд 50-90% нэмэгдэж, гэмт хэргийн гаралтын тоо 20% буурсан байна гэсэн тоон үзүүлэлтийг хотын удирдлагууд харуулж ирлээ. Хамгийн гол нь цомхон бүтэцтэй, ойлгомжтой, дүрм журамтай хот болох хэрэгтэй байгааг тэд хэлж байсан юм аа.